Өндөр хүргэе. Миний хувьд инженер мэргэжилтэй, тэгээ сая төрийн ажлын сая ажлаасаа бүрэн чөлөөлөгдөөд байж байна. Тэгээд би бас сурын спортоор хичээлдэг. Занд багшаагаа Өвөрхангай аймагт ирэхэд нэлээ олон төрлийн сургах зохион байгуулалт өөрөө охиныгоо сургаж ирсэн. Тэгээ тэрнээс хойш багшийнхаа мэдээллийг хааяа үзэл надан энэ хөтөлбөрт орохдоо би цэвэрлэгээ хийгээгүй нөгөө ажлынхаа хажуугаар. Тэгээ энэ өөртөө зав гаргаж өөрийгөө эрхлүүлэлт маягаар үнэхээр 14 хоногийг л өөртөө чөлөө гаргаж энэ сайхан сургалтанд орцлоо. Тэгээ миний хувьд л цөс жоохон цөсний ан зузаан гэдэг тийм. Тэгээд тийм цэвэрлэгдсэн байхаа миний юу бургуй тавихад бол маш сайн цэвэрлэгдсэн. Тэгээ энэ сургалтаас би одоо сонсоо төвчээртэй сонс сурах гэдгийг л бас нэлээд ойлгож авлаа. Ер нь сонсдог гэж бодсон. Би сайн сонсдог хүн бай. Тэгээ багшийнхаа хичээлийг маш сайн сонс дараа нь бичиж тэмдэглэж авч тэгээ асуух юм асууж явсан. Тэгээд ангийнхаа бүх өсгөж бүх хүмүүстээ тэгээ эрүүл энхийг хүсье, эрүүл энх амгалан хүсье. Баярлалаа багшдаа. Эндээс тэгээ бүх маш их олон юм сурлаа багшаа. Хүн тэгэл байнга л суралцдаг юм байна гэдгийг ойлгож авлаа. Тэгээд бүгдээр ингэ сайхан үр дүнтэй ийм гоё хөтөлбөрийг боловсруулсан Занд багшдаа одоо ажилд нь маш их өндөр амжилт хүсье.